Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ бидний сүүлийн үед маш ихээр сонсгуулсан антиоксидантын талаар мэдээлэл хүргэх гэж байна. Антиоксидант гэдэг маань англи хэлнээс орчуулах юм бол эсэлтэлтийн эсрэг гүйцэлгээтэй гэсэн үг юм. Бидний бие яг л энэ жимс ногоотой адилхан эсэлтэлт явагдаж байдаг. Энэ эсэлтийг агаарын бохиордол, нарны хитягаан туяа, стресс болон буруу хооллолтоос чөлөөт радикалууд бидний биед үүсч энэ чөлөөт радикалын хэмжээ ихснээс болж дээрх дурдж байгаа өвчлөл бидний биед үүсч гарч ирдэг байх нь байна. Бидний биеийн хамгийн жижиг нэгж болох эс маань доктортой байхын тулд хос электронуудтай байдаг. 2, 4, 6, 8 гэх мэтчлэн. Харин чөлөөт радикал сондгоо электронтой бөгөөд докторгүй байдаг. Доктортой болохын тулд эрүүл эснээс нэг электроныг нь авах гэж дайрдаг. Антиоксидантын хамгийн гол үйлчилгээ бол эрүүл эсийг маань хамгаалж өөрийнхөө нэг электроныг чөлөөт радикалд өгдөг байх нь байна. Эсийн хамгаалтын бүрхүүл болох мембран нь усрахыг болон тосрохыг орчинтой байдаг. Хамгийн гадна талын хэсэг нь усрахыг бүтцтэй байдаг учраас ус нь дуустдаг С амин дэв хоргожүүлэх үйлчилгээ үзүүлдэг. Харин голын хэсгийг А витамин тосрохыг бүтцтэй учраас А витамин хоргожүүлэх үйлчилгээ үзүүлнэ. Хамгийн дотор талын хэсгийг Е амин дэв хоргожүүлэх үйлчилгээ үзүүлдэг. Харин настаг санцын эсийн бүх давхаргыг хоргожүүлэх үйлчилгээ үзүүлдэг. За биднэрт өгвөл эсээ хамгаалахын тулд антиоксидантуудыг хаанаас авч болох вэ гэхээр тод өнгийн жимс ногоо болон самарнаас, загасны махнаас, улаан загасны махнаас авах боломжтой байдаг. Антиоксидантууд дотроос хамгийн хүчтэйг нь астаксантин гэж нэрлэдэг ба wellness цувралын маань астаксантин Hemicotechacos pluvialis нэртэй далайн замаг болон нэрсний ханд дээр суурилсан байдаг. Энэ ханд маань бета-каротинаас 5 дахин, Е амин дэмнээс 100 дахин, Q энзим QR-бас 770 дахин, С амин дэмээс 6000 дахин илүү хүчтэй болох нь батлагдсан. Дуучин Мадоннагийн залуу байдаг нууц бол астаксантиныг хэрэглэснээр хөгшрөлтөөс өөрийгөө хамгаалдаг хэмээн дурдсан. Астаксантин маань эм үйлдвэрлэлийн дээд зэргийн стандарт болох GMP-ийн стандартын дагуу үйлдвэрлэгдсэн байдаг ба бид нэр астаксантиныг уусны дараа 20 минутын дараа бидний биед бүрэн шингэж бидний эсийг чөлөөт радикалаас 24 цаг хамгаалах үйлчилгээ үзүүлдэг байна. Нэг хайрцаг астаксантин маань синтетик аргаар гаргаж авсан 50 хайрцаг астаксантинтай тэнцдэг болох нь эрдэмтэд баталсан байна. Хэрвээ та жимс ногоо хангалттай идэж чаддаггүй бол заавал астаксантиныг хэрэглэж өөрийнхөө эсийг хамгаалаарай.